Сайн байна уу хүмүүдэд үзэгчдээ Эрдэнэ төвлөрийн Эрдэнэ телевиз үзэгчд та бүхэндээ Мегамаргаргийн мэдээллийн хөтөлбөрөөр танилцуулахд бэлэн боллоо. За баяжуулах фабрик үйлдвэрийн төлөвлөгөөт үзүүлэлтүүдийг бүрэн биелүүлсэн амжилттай ажиллаж байна. За үйлдвэрийн гар цэгийг 6 сая тонноор нэмэгдүүлэх өөрөө нунтаглах хэсгийн өргөтгөлийн үйл ажиллагаа хэмнэлтийн бодлогын хэрэгжилтийн талаар дараах мэдээллийг бэлтгэлээ. Баяжуул фабрикийн өөрөө нунтаглах хэсгийн барилгын ажил дуусч 6-р сарын 20-нд хүлээж авсан одоо төслийн хүчин чадлын зөвшөөрлөлтийн ажил хийж байна. Өнөөдрийн байдлаар өөрөө нунтаглах хэсгийн өргөтгөл буюу 3-р секц төслийнхөө хүчин чадлын 95-97% ажиллаж байна. Жилд 6 цаг тонн хөдөр боловсруулахын тулд цагт 750 тонн хөдөр боловсруулах ачаалттай ажиллах шаардлагатай. Одоогоор 750-820 тонн хүртэл ачааллаж байна. Тоног төхөөрөмж хэвийн ажиллаж байгаа өмнөх 2 секцтэй харьцуулахад технологийн үзүүлэлтүүд тогтмол сайн байна. Хөдрийн нунтаглалт метал минерал задлж үзүүлэлт төслийн хүчин чадал бараг хүрсэнгэн за одоогоор автоматжуулалтын ажил хүлээгдэж байна. Одоо туршилтын ажиллагаа хийгдэж байгаа. Өөрөөр нэгтгэсэн 3-р өргөтгөлийн ажлын 9 сарын дүн мэдээ бол ингээд харахад бол 9 сард бол 3-р өргөтгөл нь 474,500 тонн хөдөр боловсруулсан ийм дүнтэй гарч байна. За гişгийн нөгөө 2 секц маань одоо нийлээд мөн одоо ёо яасан байгаа шүү дээ. Мөн 515,000 тонныг боловсруулсан. Ингээд гişгийн маань 900 гаруй бараг сая тонн өрөж хамгийн одоо хөдөр боловсруулсан ийм дүнтэй гарч байна. За энд зүгээр цаглагааны хувьд бид бүх тоног төхөөрөмжнүүд дээр бол одоо тоорлуур тавигдсан хэмж байгаа. За 1 тонн хөдөр боловсруулахад ер нь ямархуу цахилгаан зарцуулж байна. Гисигийн өөрөөр нутгах гисийн бусад ермүүтэй харьцуулж 9 сард гаргаж үзлээ. Жишээлбэл MPC гэж одоо үндсэн одоо 5-р терм маань 1 тонн хөдөрт 1776 кВт цаг тон 1 тонн хөдөр боловсруулах 7476 кВт цаг эрчим хүч зарцуулж байна. За MMS 12 маань 8.1 зарцуулж байгаа. Тэгэхээр бол харьцангуй бол бас MMS 12-оос бол 1 тонн хөдөрт зарцуулж байгаа эрчим хүчний зарцуулт бол арай бага байна. Гэхдээ бол цаашид бол тохируулгын ажил хийх ажлууд бол зөндөө байгаа шүү. Технологийн талаас ач гэсэндээ тэгээд ирэхэр жоом одоо энэ оны төгсгөл гэхэд одоо сүүлийн 2 сард ямар хөө гарах нь. За эндээс хамаарад бол ирэх жилийн баяжуулах фабрикийн эрчим хүчний нормыг яаж хийх үү тий? Тэгээд ингээд нэлээд асуудлууд гарах байх. Баяжуулах фабрик нь 9 сард 3 сая 496 мянган кВт эрчим хүч хэмжээ. 1 сая 50 мянган м³ эргэлтийн ус, 280 мянган м³ техникийн ус хэмсэн байна. Мөн тус хамт олон 24-25 насосны механик гэмтлүүдийг засварлаж байгаа юм а. Үйлдвэр даяар өрнөж байгаа хэмнэлтийн гормын дагуу он гарснаас хойш 9 сарын хугацаанд үнийн 3 тарифт сүлжээ ашиглан 883 сая төгрөг хэмнэлсэн байна. Түүнчлэн 6 сая орчим кВт эрчим хүчийг цахилгааны хувьд хэмнэж хэмнэлтийн бодлогыг хэрэгжүүлжээ. Эрдэнэ телевиз мэдээллийн хөтөлбөрийг сонгогдож байгаа үзэгч танд баярлалаа. За эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийн хүрээнд Монгол улсын сангийн яам, гайлийн ерөнхий газар, татварын ерөнхий газар хамтран уг хуулийг хэрэгжүүлэх ажлыг улсын хэмжээнд зохион байгуулж байна. За өнөөдөр татварын ерөнхий газрын ажлын хэсэг манай аймагт ажиллаж, аймгийн татвар төлөгчдийг сургалтанд хамрууллаа. Эдийн засгийн ил тод байдлыг дэмжих хүрээнд хамгийн өргөн хэрэглэгддэг арга хэмжээ нь татварын өршөөл юм а. Татварын өршөөл гэдэг нь улс орнууд татварын баат сууриа өргөтгөх, далд эдийн засгийг бууруулах зорилгоор хэрэглэж байгаа арга хэмжээ бөгөөд төрөөс татвар төлөгчдөд төлөх ёстой татвараа тодорхой хугацаанд багтаан сайн дурын үндсэнд үнэн зөв мэдүүлж төлсний үндсэндээр эрүүгийн эрэг үүсгэж хариуцлага тооцохгүй байхаар өгч байгаа амлалтын хэлбэр юм а. Эдийн засгийн ил тод байдлыг дэмжих тухай хуулийн төслийг баталж хэрэгжүүлсний дунд илрээгүй байсан орлого хөрөнгө ил гарч тэтгэрийг хууль ёсны бүртгэл хяналтад оруулж цаашид хууль тогтоомжийн дагуу татвар ноогдох боломжтой болж татварын суурь өргөсөх санхүүгийн болон татварын хуурамч тайлангуудыг альваа хүү таргуулгүйгээр залруулж зөв журманд оруулах чиглэлээр бодтой үр дүн гарна гэдгийг албаны хүн хэлж байна. Үр дүн буюу 15 оны 4 сарын 1-ээс өмнөх цаг хугацаанд тайлагнаагүй орлого татвар тамруулаагүй орлого байгаа бол энэ хууль дуусах хугацаа буюу 15 оны 12 сарын 31-ний 24 цаг хүртэлх хугацаанд ил болгоод зөв болгоод аврал гэсэн юм боломжийг олгож байгаа маа. Сургалтанд орхон аймгийн татвар төлөгч 105 гаруй иргэн аж ахуй нэгжүүд хамрагдлаа. Хөрөнгө орлогоо ил болгож сайн дурын үндсэндээр тайлагнах мэдүүлэх хугацааг хууль хүчин төгөлдөр болсон өдрөөс эхлэн 6 сарын хугацаатай байхаар хуульд заасан бөгөөд энэ удаагийн хуулийн хэрэгжих хугацаа 12 дугаар сарын 31-ний хүртэл үргэлжилнэ.
Эрдэнэт үйлдвэрийн цэг хэсгийн засварын болон угсралт тохируулахын ажлыг хийж гүйцэтгэдэг засвар угсралтын цэгийн хамт олон төлөвлөгөөт ажлуудаа амжилттай дуусгаж хүлээлгэн хөгсөн байна. За мэдээллийн дэлгэрэнгүй хүлээ авна. Эрдэнэт үйлдвэрийн засвар угсралтын цэгийн засвар угсралтын 16 бригадын хамт олон үйлдвэрлэлийн засварын ажилд үүрэг гүйцэтгэн ажиллаж байна. Баяжуулах фабрикийн төв корпус нутаглан баяжуулах хэсэгт 9 бригад, өөрө нутаглах хэсэгт 3 бригад ажиллаж, чулуун доторлоготой 920 мм гай хоол угсралтын ажлыг хийж гүйцэтгэж байгаа. За мөн засвар механикийн завод хөдрийн илүүрхэн хаягдлын аж ахуй, геолог хайгуулын ангид тус тус 1 бригад ажиллаж байна. Баяжуулах фабрикийн төв корпус нутаглан баяжуулах хэсэгт 9 бригад тогтмол ажиллаж байна. Үлдсэн 7 бригад нь одоо гадуурх объектууд техникийн захиалгаар ажил үүрэг гүйцэтгэж байгаа. Төвөг орбс дээр ажиллаж байгаа 9 бригадын 6 бригад нь өнөөдрийн байдлаар өглөөний ээлжинд 8-16 цагийн хооронд, үлдсэн 3 бригад нь 16-24 цагийн хооронд засвар ажил гүйцэтгэж байна. Энэ 7 өдрийн байдлаар хамгийн гол ажил баяжуулах фабрикийн төвөг орбс дээр өдгөрүүлэгч 8-6-гийн ажил гүйцэтгэж байна. 2 дугаар парпаркийн 180 метр кубын ижил хүнтэй чаанад хан хоолнуудыг холбох шинээр угсарсан чанаа манайхан өөрснөө угсарч гагнасан. Энэ үнийн угсралтын ажлууд хийгдэж байна. Яг өнөөдрийн байдлаар одоо 6 дугаар сектор аваарын засврын ажил гарсан одоо бас баригадэшн тавих ажил гэл их мэдчлэн төв орвчдөр ийм ажил үзүүлж байна. Засвар угсралтын цехийн бүтээлч хамт олон өнгөрсөн 7 хоногт баяжуулах фабрикийн бутлан тээвэрлэх хэсгийн 2 дугаар конвейерийн туузан дамжлагын 700 м туузыг солилсон байна. Тус ажлыг амжилттай гүйцэтгэж төлөвлөгөөт хугацаанд нь хүлээлгэн өгчээ. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч танд баярлалаа. За намрын ургац хураалтын өдрүүд эхэлж байгаатай холбогдуулан модерн намаз ресторан эх орондо тарьж ургуулсан шин ургацын хүнсний ногоог ашиглан үйлчлүүлэгч нартаа зориулан органик бүтээгдэхүүнээр хийсэн зөв хооллолтын аян болох за фуд фестивал хоолны баярыг 9-р сарын 15-наас эхлэн зохион байгуулж байна. Модерн намаз ресторан үйлчлүүлэгчдэд зориулан хоолны шин меню гаргаж үйлчилж байна. Энэхүү менюнд зууш, салат, шүл, үндсэн хоол нэг сет болгон нэг хоолны үнээр буюу 14,000 төгрөгөөр зөглөх боломжийг та бүхэнд алгаж байна. Сет менюнд орсон бүх хоолны орцонд намрын шин ургацын амтад ногоонууд орсон. Мөн таны эрүүл мэндэд тустай байгалийн гаралтай амтад шүүснүүд болох хүрэн манжи өргөс тэмэх цагаан гааны шүүсийг танд үнгүй дагалдуулах болно. Мэдээж нэг хоолны үнээр 3 төрлийн хоолыг зэрэг амтлан гэсэн үг. Аа манай сүлжээ ресторан дээр үйлчлүүлж байгаа төрсүүдэр эздэд бас хуучин үнгүү десерт хоол үнгүү олгодог байгаа. Аа энэ дээр нэмээд бас бид нэр фуд фестивалын аянтайгаа холбоотойгоор бас үнгүү тарвсыг бас цочтой бэлгэлж иймэрхүү анги явуулж байгаа. Модерн намаз сүлжээ ресторан нэг удаадаа 80-100 хүн хүлээ авах хүчин чадалтай 5 тогтой төхлөг орчинг бүрдүүлсэн 4-6 хүний 6 VIP өрөөнүүдэд тоглож 99 нэр төрлийн Монгол Европол таны хүссэн газарт нь хүргэж өгөх пицца, чикен, халуун хоолоор үйлчилж байна. Та манайхаар үйлчлүүлээд бэлгийн картын эзэн болох боломжтой. Эрдэнэт үйлдвэрийн ажиллагсын эрүүл мэнд чирэг жилтэнд анхаарч спорт цог салбарын зүгээс бие биелдрийн сорилыг жилд нэг удаа авдаг. За ээлжид сорилын үр дүнгээс харахад ажилчид өнгөрсөн жилийн энэ үетэй харьцуулахад бие биелдрийн хөгжлөн сайжирсан үзүүлэлтэй байна. Спорт цог салбарын хамт олон эрдэнэт үйлдвэрийн ажиллагсад спортоор үйлчилж тэдний гэр бүл болон хотын иргэдэд спортын боловсрол олгон ажилддаг. Спорт цог салбарын нийтийн биеийн тамир чирэгжүүлэлтийн алднаас жил бүр үйлдвэрийн ажиллагсдын бие биелдрийн ерөнхий хөгжлийн сорилыг хүздэг. Энэ удаа спорт ордны 5 арга зүйч, 1 эмчийн бүрэлдэхүүнтэй баг засвар угсралтын цехийн 150 гаруй ажиллагсдыг тус сорилд хамруулж байна. Биеийн өндөржин, цусан хангамж, судасны лугшалт, хүч, хурд, уян хад, тэнцвэр гэсэн төрлүүдээр ажиллагсдын биеийн хөгжлийг шалгалаа. Спорт ордны маань багш эмч нар ирсэн бие биелдрийн төвшин тогтоох сорил авж байна. Манай цехийн нийт одоо Монгол ажилчдаас манай цех 169 ажилтантай, үүнээс одоо 154 хүн Монгол ажилтангууд байдаг. За одоо энэ манай өнөөдөр энэ Монгол ажилтангууд маань энэ бие биелдрийн төвшин тогтоох сорилдоо хамрагдаад байж байна. За энд одоо өнөөдрийн байдлаар энэ биеийн өндөр жин даралт, артерийн даралт, судасны одоо лугшилт үзүүлж байна. Мөн хүчний төрөлдөө гар дээр сунах, давцан дээр алхаж гарч буух, хөвтэй байдлаас үндэс суух гэдэг нь хүчнийх. За хоёрт нь хурдны төрөл байна. За мөн уян хатан, тэнцвэр, тэсвэр гэдэг ийм төрлүүдээр энэ бие биелдрийн төвшин тогтоох сорилыг манай спорт ордны багш нар
эмчтэйгээ хурж одоо авч байна. За мөн жил алган энэ сорил маань ингээ явагддаг. Энэ сорилынхаа сорилоос гарсан үр дүнгээр одоо хүмүүс одоо ямар сект дугуулан ямар одоо спортын төсөлд хамрагдах уу гэдэг нь манай спорт ордны арга зүйч нар маань ингээд гаргаад өгдөг одоо энэ сорилын маань үр дүнд. За тэрнийхээ дагуу манай ажилчид одоо бүх спортын төрлийн одоо олон төрлийн энэ сект дугуулан төслүүдэд ингээд хамрагдаж ингээд явдаг. Энэ удаа бид нар миний хариуцдаг засвар хөсөлтийн цехээс бид нар сорилынхаа ажлыг үргэлжлүүлж байна. Засвар хөсөлтийн цех нийтдээ 160 орчим ажилчтай байна. Энээс бид нар одоогийн байдлаар 60 орчим ажилчтаас авсан байна. Манай спорт ордноос 5 арга зүйч, 1 эмчийн бүрэлдэхүнтэй, 6 хүний бүрэлдэхүнтэйгээр ирж ингээд сорилоо аваад байж байна. Өмнө жилүүдэд авдаг учраас ажилчид харьцангуй дасглаа мэддэг болсон байна. Тэгээд бэлтрийн хувьд ч гэсэн дээрдсэн байна. Энэ нь одоо сорил авж байгаа бол шалтгаан маань ажилчдын нөгөө спорт талаас, эрүүл мэнд талаас хэрэгтэй. Энийг сорилын юун дээр үр дүн нөмөө авах юм бол сонгож секс дугуулна үйлдвэрийн ажилчдаа хамруулах зорилготой юм байна маа. Засвар хөсөлтийн цехийн нийт 169 ажилтнтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Ажил ахсдын эрүүл аюулгүй байдлыг хангаж хөдөлмөрийн бүтээмжийг нэмэгдүүлэх зорилгоор ажилтан бүрт эрүүл мэндийн эрсдлийн үнэлгээ хийдгэ. Бие бэлтрийн ерөнхий хөгжлийн нэгдсэн дүнгийн ажилчдын ямар төсөл хөтөлбөрт хамруулах боломж хэрхэн хэрэгжүүлэх талаар төлөвлөгөө гаргах юм байна. 9-р сарын байдлаар тус цехийн ажилчдын өвчлөл өнгөрсөн оны энэ үедээ харьцуулахад 27 тохиолдол 149 хоногоор буурсан үзүүлэлт судалгаа гаргажээ. Ажил ахсад ахуйн осол зүрх судасны болон мэдрэлийн өвчнөөр өвчлөхн түгээмэл байгааг цехийн эмч хэлж байна. Медээ үргэлжилж байна. Зорхон аймгийн хүүхэд залуучуудын театрын өвөл цагийн нээлтийн өдрлөг энэ сарын 15-нд болно. Зөвнтэй холбогдуулан тус театрын өдрлөгүүд өнөөдөр хэвлэлийн баг хурал зарлалаа. Хүүхэд залуучуудын театр нь Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа хүүхдэд зориулсан мэрэгжлийн урлагийн цорын ганц театр юм аа. Тус театрын өвөл цагийн үзүүрийн нээлтийн үйл ажиллагаа 10-р сарын 15-нд болно. Нээлт үеэр театрын зураач 2015 оны Гигэмо санаадмын театрын зургийн шилдэг зураач номинац эзэн Сайхан Баярын цагаас цаг дуран бүтээлийн үзэгсэлэн дэлгэдэх юм байна. Үүнхүүд хүүхэд залуучуудын театр маань одоо 2015 ондоо 15-аас 16 ондоо гэдэг бол эрдэмтчүүдтэй үйл ажиллагааны хувьд бүх үйл ажиллагааг нээлттэй байлгах, за тэгээд үргэлж шинэ үзэгчдийнхээ хүсэн хүлээсэн юм уран бүтээлүүдийг хүргэхээр юм зорилт тавиад ажиллаж байгаа. Тэгвэл жил бол хавар биднес одоо эрдэмтчин тогруу гээд бүгдийн дараа мэнд үжиг хийсэн байна. За намар бол биднес өөр програмд байсан боловч одоо энэ цаг үеийн асуудал гэдэг юм. Улс орны эдийн засгийн хямрал гэдэг энэ асуудлаас болоод бүх төсвийг бол татцсан. Ямар нэгэн аргачлалаар бол одоо хүүхдийн нэг уран бүтээл хийнэ гэсэн. Тэс нэг төлөвлөсөн. Арай орчин үеийн арай одоо өнөөдөр яг хүүхдүүдэд бага насныханд яг юу хэрэгтэй юм бэ? Би тэрийг л үүднээс бол судлаад бодоод нэрийг л хүүхдийн чанарт оруулаад энийг бол нэг юм уран бүтээл хийнэ. Олон улсын ялалтын цуваа нэртэй мано жүжигчийн наадамд амжилттай оролцсон тус театрын залуу жүжигч Мишель өөрийн зохиосон ном театрын ажилчдын шилдэг бүтээлүүдийн цомирлыг үзэгчдэд танилцуулна. Эрдэнтений хүүхэд залуучуудын талархлыг хүлээсэн олон шилдэг уран бүтээлүүдийг үзэгч олны хүртэл болгосон хүүхэд залуучуудын театрын хамтаалан Илвчин тогроо уран бүтээлээ дахин тоглох юм байна. Одоо үзэгч та бүхэн улс орон болон дэлхий дахинд өрнсөн онцлог үйл явдлын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Айсимын уулзалтыг зохион байгуулах зочид буудлуудад итгэмжил гард боллоо. Ирэх 2016 оны 7-р сард Улаанбаатар хотод зохиогдох Айсимын дээд түвшний 11-р уулзалтын зочдыг байрлуулах зочид буудлуудад итгэмжил гардуулах ёслол боллоо. Уг арга хэмжээг гадаад харилцааны яамны Айсимын бэлтгэл ажлын ялуунаас Монголын зочид буудлуудын холбоотой хамтран зохион байгуулсан бөгөөд Айсимын дээд түвшний 11-р уулзалтын үеэр ирэх 4,000 орчим зочид төлөөлөгчдийг байрлуулахаар 40 гаруй зочид буудлын сонгогдоод байгаа юм. Эдгээр зочид буудлуудын үйл ажиллагааг чанаржуулах, нийгмийн хариуцлагыг өндөрсгөх, менежментийг сайжруулах, үйлчлэгээний чанар, өнгө үзэмжийг дээшлүүлэх, ажлын шин санаачлалыг дэмжих нөхцөл бүхий болцолдуулалтыг ёслолын үеэр зарласан байна. Виз мэдээллийн системийг Монгол улсад нэвтрүүлж эхэллээ.
Европын комиссийн тогтоолын дагуу энэ даваа гаргаас буюу 10 дуусар 12-ны өдрөөс эхлэн шингэний орнуудын дипломат төлөөлөгчин газрууд визийн мэдээллийн системийг Монгол улсад нэвтрүүлж эхэллээ. Монгол улсаас гадна бүгд нэрмт Хятад улс, Япон, бүгд нэрмт Солонгос улс зэрэг Зүүн Азийн орнуудах визийн хилтэс мөн өнөөдрөөс эхлэн визийн мэдээллийн системийн төв мэдээллийн санд холбогдож байгаа юм. Европын комиссийн тогтоолын дагуу 2011 оны 10 дуусарын 11-ээс хойш виз мэдүүлэгчийн аюулгүй байдлыг сайжруулах хилийн хяналтыг хөнгөвчлөх зорилготой энэхүү системийг нэвтрүүлж эхэлсэн байна. 2015 оны эцсэхэд дэлхийн даяар шингэний улс орнуудын бүх визийн хилцийг визийн мэдээллийн системд холбосон байх юм байна. Ингэснээр шингэний орнууд визийн мэдээллийг өөр хоорондоо солилцоход хялбар болохоос гадна виз авахад амар хялбар болж байгааг холбооны бүгд найрамдах Герман улсын Монгол дахь элчин сайдын амнаас мэдээлсэн байна. Гарч буй гол өөрчлөлт нь анхудаа шингэний виз мэдүүлж байгаа иргэд итгэмжлэгдсэн төлөөлөгчөд дамжуулалгүй биометрик мэдээлэл, хурууны хээ болон гэрэл зургийг өгөхийн тулд өөрийн биеэр очиж виз мэдүүлэх юм байна. Таны хандуулсан 1000 төгрөг хүүхдийн эмчилгээний шаардлагатай тоног төхөөрөмж болно. 25 дугаар сувагтэл бис гимтэн согс судлын үндэсний төвийн төлөнхийн нөхөн сэргийг тасаг дэмжлүүлж байгаа хүүхдүүдийн эмчилгээнд нэн шаардлагатай байгаа 2 тоног төхөөрөмжийг авч өгөх зорилгоор 1000 төгрөг төслийг эхлүүлж, эцэг их асрын хамгаалагчтай хариуцлагагүй санамсаргүй үйлдлийн золио сууж төлөгдсөн хүүхдүүдийн эмчилгээнд хэрэглэх тоног төхөөрөмжөд зориулах хандивьяын өнөөдрөөс эхлэн 10 дугаар сарын 19-ний дусал үргэлжилнэ. 1000 төгрөг төслөөр цуглуулсан мөнгийг арьс үсэгч автомат төхөөрөмж, хиймэл арьс болон донор эрсийг хадгалдаг хөргөгчийг дагалдах хэрэгслийн хамт авч өгөх юм байна. Мөн хандивын мөнгөний тодорхой хуваар эхний ээлжинд хэрэглэх хиймэл арьсны нөөцийг худалдаж авах юм. Солонгос хятад хиймэл арьс 1 см куб нь 100 орчим Америк долларын үнэтэй байдаг бөгөөд манай улсад байдаггүй. Тиймээс хиймэл арьс суулгах хагалгаанд 150-аас 400 сая төгрөгөөр ордог байна. Бээжингийн олон нийтийн бизнес газруудад автомат машин интернет бий болгоно. Бээжин хотхоо олон нийтийн бизнес газрууд өнгөрсөн үеийн дүр төрхөө өөрчлөн ариун цэврийн өрөөний хувьсэл хийх гэж байгаа юм байна. Тодорхойлбол ирээдүйд нийслэлдэх олон нийтийн бизнес газруудад утасгүй интернет, ATM, гар утас сэнийглэгчээс гадна цусны даралт хэмжигч байршуулна. Мөн шээсний шинжилгээ авах зэргээр технологийн төвчлүүдийг ашиглах юм байна. Мөн энэ оны сүүлээр Бээжингийн Паншан дүүрэгт туршилтын журмаар олон нийтийн ухаалаг бизнес газрыг нээх юм байна. Харин ирэх жилийнс эхлэн шүний, шампин, янзын, чунли зэрэг дүргүүдэд бий болох талаар мэдээлж байна. Угаашлаг санаачилсан төлөөлөгчдөд бид нэн төрөнд хүмүүсийн ая тухыг хангахыг эрмэлзэж байна. Жишээ нь эмэгтэйчүүдийн ариун сэврийн өрөөнд нүүр бодолт хийж болох ширээ байрлуулна. Түүнчлэн эхчүүд хүүхдүүдийг угаалгын өрөө рүү ороход тохиромжтой болох зорилгоор их хүүхдийн бизнес хорыг барьж байна гэсэн байна. Оросын төсвийн алдагдал 2 их наяд өрөвөлд хүрнэ. Ирэх жилийн төсвийн төсөл бэлэн болсон талаар Оросын холбооны улсын ерөнхий сайд Медведев мэдгэлээ. Оросын эсрэг хэрэгжүүлж байгаа хориг аргамжийг цуцлахгүй гэдэг дээр тулгуурлан зохиогчд төслийг боловсруулсан байна. Хэдий тийм ч нийгмийн халамжтай холбоотой зарлыг бууруулахгүй юм байна. Тэр ч бүгэл 2 дугаар сарын 1 гэхэд тэтгэврийг нэмэгдүүлэх төсөл тусгасан байна. Хасахгүй өөр нэг зардал бол импортыг орлох ажил. Олон салбар хүндрэлтэй тулгарч байна. Ийм үед бодтогоор хөгжиж байгаа салбар бол манай хөдөө аж ахуй. Тиймээс бид сүүлийн үед хийгдсэн бүх ажлаа хадгалуу үлдэх ёстой хэмээн Медведев онцоллоо. Тиймээс хөдөөж хүн салбараа дэмжихэд 230 тэрбум өрөвлийг төсвөлсөн байна. Төслийг бүрдүүлэхэд 3 зарчмыг баримтласан бөгөөд бодис салбараа дэмжих, эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, нийгмийн халамжийг оновчтой болгох зэрэг юм. Зарим нэгэн санхүүгийн шийдвэр салбаруудад хүн тусах хэдий ч дархлаатай салбарын нэг бол батлан хамгаалахын зардал юм. Энэ зардлыг 165 тэрбум өрөвлөөр өсгөх шийдвэр төрсөн байна. Хотуудын ойрын 3 хоногийн цаг агарын урьдчилсан мэдээг хүлээн авна. Thank you.
Эрдэнэ өдрөн Эрдэнэ телевиз үзэгч та бүхэндээ мегамар гарагийн мэдээлэл өгөхөд танилцууллаа. Анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье. Баярлалаа.